Are you interested in a semester exchange at Nord University in Norway? We offer many different possibilities. Aquaculture and marine biosciences focuses on fish farming, fish physiology, and aquatic microbes. Hi guys, за Infinity English-ийн багш солонгоо байна. За тэгэхээр өнөөдөр би багш нэг сонирхолтой зоч авчирсан. Манай хаан толгой багш. За хаан толгой багш маань манай Infinity English-т одоо сурч төгсөөд тэгээ Норвегийн Nord University-д одоо сурж байгаа оюутан байсан. Тэгээд өнгөрсөн жилээс ахуулаад манай Infinity English зөвхөн 100-ны хөтөлбөрт одоо багшилдаг багшаараас давхар ажиллаж байгаа. За хаан толгой багш өөрийгөө та тавчхан хэлцүүлээрэй. Би ихтэй ихэнх хэллээ гэдэг яг хоо. Hi guys, тэгээд намайг ханталга гэдэг. Тэгээд зундаа ажилладаг. Тэгээд Норвегийн хойд хэсэг нөгөө Буда гэдэг хотын Nord University-д яг сураад байж байна. За манай ханталга багш угаасаа иймэрхүү ярьдаг хүн байгаа. За тэгэхээр өнөөдөр битэрийн гол нөгөө видео хийх болсон гол шалтгаан нь юу гэхээр хүүхдүүд айгүйх Норвегийн талаар Норвег суралцах талаар айгүйх асуултууд ирсэн. Тэгээд би асуултууд асуугаад ханталга багш ерөнхийдөө хариулаад явна гэж бодож байна. За хамгийн ихний асуулт нь Норвегийн бүх сургуулиуд одоо бакалавр, магистрийн сургуулиуд үнэгүй байдаг гэсэн үнэн үү? За яг энэ талаар хэлэхэд болохоор яг нөгөө нийт улсын гэсэн тодорхойлолтой сургуулиуд байгаа шүү дээ. Одоо шинэ private school, private institute гэвэл бол мэдээж үнэтэй яг нөгөө бусад Европтой, юм Америктэй ч юм адилхан $11,000 гэх зэрэг. Гэхдээ яг улсын гэсэн тодтолтой яг одоо шинэ MOIS ч юм уу эсвэл хөдөө аж ахуй гэдэг ч юм уу. Тиймэрхүү тохиолдолд бол угаасаа бүгдээр үнэгүй гэсэн. Тэгэхээр улсын бүх сургуулиуд нь үнэгүй. Хувийн private institute юм чи мэдээж ашигын төлөө юм чи мөнгө болно тий. Тэгээд нэг юм хэлэхээр яг нөгөө докторийн оюутнууд байвал хэрвээ докторт сурах гэж байгаа оюутнууд байвал нөгөө тэд нэр докторийн шалгуурнаас өндөр. Гэхдээ докторуудаа ер нь докторантуудаа ер нь үнэлдэг болохоор яг нөгөө тэнд ажиллангаа сурж болдог гэх юм уу да. Докторууд нь мастер ч гэсэн адилхан тий. Мастер бол үгүй. Үгүй юу тий. Тэгээд докторууд нь болохоор хичээл цаанаа угаасаа тэгэнгүүт салин айлгууд ажгүй 55,000 крон, 60,000 крон гэх. Тэр нь еврогоор 5,500, 6,000. Яг хөө мэргэжлээс шалтгаалan 4,000 евро ч юм уу. Тийм. Хоёулаа энийг бүр дараа 8 дэлгэнгүй ярих хандлага багш. За тэгэхээр Норвегийн сургуулиуд бол бакалавр, мастер, доктор улсын бүх сургуулиуд нь гол үнэгүй гэдэг юм байна. За тэгэхээр дараагийн асуулт нь болохоор Норвег руу одоо ингээд за би яг ингээд 11 дугаар анги хүүхэд эсвэл 12 дугаар анги хүүхэд яг байлаа. Тэгвэл би Норвег руу сурахыг хүсвэл би яг яах ёстой вэ? Тэгэхээр ер нь бол үндсэн дараалалаар нь яг ингээд нэг товч хэлвэл эхлээд бол угаасаа Монголдоо яг угаасаа Европод ч ер нь их сургууль орсон байх шаарддаг байхгүй. Тэгэхээр их сургуульд бол орно гэсэн. Гэхдээ их сургуульд орохдоо их сургуулиас сонгохдоо ер нь бол боломжтой сонгох хэрэгтэй. Тэгэж хамаагүй хувийн сургуулиудыг болохоор магадлалын итгэмжлэгдээгүй ч юм уу цаашаа тийм юмнууд байдаг байхгүй. Тийм болохоор Монголын улсын сургуулийг сонгох нь илүү чухал гэсэн. Тэгэхээр эхнийх нь их сургуульд орох нь. Хоёр дахь нь гэвэл мэдээж англи хэлний оноотой байх бол угсаа чухал. Тэр нь ер нь хаашаа ч өсвөр нь хамгийн чухал. Яагаад Монголын ихтэй сургууль би одоо бакалавраар сурах гэж би тэг Монголын ихтэй сургууль 1 жил сурсан байх шаардлагатай юм уу? Ер нь их сургуульд орсон байх шаардлагатай. Яагаад гэвэл тэр нь болохоор нөгөө их сургуульд тэнцэн одоо шалгуурна гэсэн үг байхгүй. Яагаад гэвэл боловсролын системийн зөрүүрнүүд гэж бас байгаа шүү дээ. Тэр зөрүүг нь болохоор айлах ч юм уу тэр талаас нь авч үзэх хүнээс угаасаа их сургуульд орсон байхыг шаарддаг. Энэ нь бол ер нь Европын баг уус харгалзахгүй бол шаарддаг юм. Одоо чинь зөвхөн Австри, Герман хүртэл. Герман Австри. Тэгвэл манай хүүхдүүд тэгвэл gap year авахгүйгээр одоо Монгол улсын их сургууль, шүтээс эсвэл хөдөө аж ахуйн сургууль гээд яг улсын магадлан идэвхжлэгдсэн сургуулиудаа ороод 1-р курстэй сурж байхдаа материалаа бүрдүүл явуулчихна гэсэн үг юм уу? Тийм. Тэгвэл дараа жилийн тэр сургууль хаяа явчихна гэсэн үг юм уу? Тийм. Тэгэл чөлөө авчаад. Чөлөө аваад явчихна гэсэн үг юм тийм. Тэгээд тэнд сурч амьдарчаал тэгчээл буцаад ирээ сурцсан шүү дээ. Нэрээ мэрэгчлээ бас тэгж дуусгаж байна те. За тэгэхээр тэгвэл хэрвээ тэгж заавал 1 жил тэгж алдахгүйгээр би SAT өгөнгүүтээ тэр SAT дээр өндөр оноо авчвал би тэгж их сургууль сурах шаардлага юм шүү те. Заавал SAT-г бол нэг шалгаж үздэг юм байна. Тэгэхээр тэр чинь яг өөрсдийнхөө гэсэн нэг температур та тийм болохоор тэгэхээр ер нь яг нэг Азаас аваад байдаг бол ерөнхийдөө яг одоо Монгол улсын ихтэй сургуулиуд их идээд биш те яг магадлан идэвхжүүлсэн их сургуулийн 1-р курст байхдаа илүү материалаа явуулвал их зүгээр юм байна. Тийм яг зөв. За хоёрдугаарт нь болохоор мэдээж IELTS оноо хэрэгтэй. IELTS оноо ерөнхийдөө авах хэрэгтэй юм байна.
ер нь 6-аас дээш явуулах. 6-аас дээш гай. Тийм. Мэдээж яг нөгөө оноо нь өндөр байх тусмаа тэд нар чинь нөгөө яг анги өгөхгүй аль одоо шинэ priority нүүд гэж байгаа шүү дээ. First priority нь одоо шинэ ингээд хийн ч юм уу тийм байлаа гэж бодоод англи хэлнээсээ шалтгаалаад бид нар чинь илүү англи хэлний илүү оноотой хүмүүс чинь тийм квотуудыг аваа явчихна гэсэн. Тийм болохоор ер нь бол мэдээж higher the better. Гэхдээ яг 6-аас дээш бол хүлэмжшүүрнэ тийм. Ерөнхийдөө бол би сонсчихсан 7.5 байх тусмаа илүү нөгөө нэг гайгүй хуваараа бусад хүмүүсээс илүү хурд авах нь илүүдэг гэсэн. Ялцгүй тэр бол ялцгүй юм мэдээж. Тэгээд яг хальт дүнгийн их сургуулийн дүнг бол нэг хальт шалгахгүй. Тэгэхээр яг нөгөө юуны дүнг бол айгүй харгалзаж 10 жилийн дүнг бол 10 жилийн голч тун. 10 жилийн голч тун нэрийг хийдэг хэвээр байна. Яг ч тэгээд заасан юм байхгүй. Зүгээр л ер нь тэр чинь сургалт одоо би юм сурсан гэсэн л тодорхойлт гэсэн санаач үзсэн гэсэн. За ингээ ямар тач би магадлал эзэмсэн сургууль 1-р курстэй байж байхдаа юм те. Гол нь нөгөө нэг хизээ би одоо Норвеги руу сурахыг хүсэх юм бол би хизээ apply хийх хэрэгтэй юм бэ? Норвегийн сургуулиуд яг жилдээ нэг л удаа аппликейшн авдаг. Бүх сургуулиуд нь ялгаагүй. Ерөөс ганцхан л удаа юу? Одоо Америк чинь 4 удаа, Австрали идэр гэхэд үү? Тэгэхгүй одоо шинэ Австрали 2 удаа гэдэг ч юм уу те. Тэгэхгүй зөвхөн нэг л удаа жилд нэг удаа авдаг. Тэгэхдээ ер нь бүх сургуулиуд руу тэр нь accessible болж ирдэг. Тэгэхээр жил болгоны яг 11 сарын 1-нд байна. Эсвэл 10 сарын 15-наас эхэлж 12 сар хүртэл ч юм 12 сарын 15 хүртэл юмнууд авдаг. Тэгэхээр тэр яг жилийн нэг үед нь амжуулаад өгчвөл Норвеги ер нь тэнцвэрхэн магадлал бол хамаагүй өндөр хувьтай. Одоо тухайлбал би нэг л аппликейшн маш сайн бэлдээд тэгээ тэрийг сургуулиуд руу явуулчихна гэсэн үг. Тийм. Тэгэхээр тийм. Гэтэ асуулт нь жоохон өөр болох бах тий. Тийм жоохон өөр л жоохон modify хийхээс нэг тийж амар үнцээр бол өөрчлөгдөх юм бол байхгүй. За тэгвэл ерөөсөө Норвеги бол жилдээ нэг л удаа эсэлт авдаг юм байна. Норвегийн ихтэй сургууль яг Монголтай л адилхан юм биш үү тий. Монголчин бол яг хаврын эсэлтээ аваад намар нь шууд яадаг. Тийм. Тэгэхэд харин Норвеги болохоор намар нь одоо эсэлтээ авах гэж байгаа л яг тэрнийхээ өмнөх жилийнхээ одоо тухайлбал чи 2022 оны 9 сард явахыг хүсэх юм бол 2021 оны 10 сарын 1 юм уу 15-наас 11 сарын 12 сарын 1 юм уу 15-ны хооронд сургуулиасаа шалтгаалаад өөр идэм байна. Үнэ. За ойлголоо. За тэгвэл за ингээ би аппликейшн оноонуудаа авсан нэгтэй сургуультай ингээ ороо gap year авахгүйгээр тэгвэл энэ жилийн 12 дугаар ангийн хүүхдүүдэд бол хамгийн том боломж болж байгаа юм тий. Яашээ маш сайн өгөөд их сургуультай орчингуудаа одоо одооноос эхэлж IELTS-аа бэлтэж хагаад энэ жилийн 11 сараас чи хэрвээ одоо Норвегийн сургуулиудад тэнцэх юм бол 2022 оны 9 сард би бол гадаад явчих юм тий. Нэг жил гоё Монголд оюутан байгаа үзчихин. Тэгэнгуутаа гадаадд очиж сурчин. Тэгээд дээрэс нь тэрнийхэн сургалтын төлбөр нь үнгүү гэхээр ямар гоё вэ тий. Ямар гоё юм шүү. Тэр нь яг тэгэхээр яг одоо төгсөж байгаа хүмүүс бол яг л цагн дээрээ. Тийм байна тий. Би сүүлд ингэдсэн бохгүй яг ингээ 12-оор төгсөж байгаа хүмүүсийг өмнөөс амар харамсаад тэд нар ч одоо ингээл нөгөө дараа жил явж чадахгүй бүх юмуд нь тийм ингээ бүтэн жилийн gap year авчлаа гэж би айгүй харамсаж байсан. Норвеги руу тэгдэг гэж ерөөсө бодоагүй байхгүй юу? Ихтэй сургуульд байвал илүү үр дүнтэй байдаг гэж өстой бодоагүй. За нэг юм сураад авлаа тий. За би ингээд яг 12 дугаар ангийн хүүхд тэгээ явчлаа гэж бодоход яг надаас ямар материалууд юу н шаарддаг юм болоо. Одоо би ингээд сургууль руу байгаа материал явуулахад ер нь мэдж явах урдаас ингэж нөгөө төлөвлөж бэлдэж явах хэвээр зүйлүүд нь яг юу ах вэ? IELTS-ийн оноо юм байна. Бэлдээ сургуультай сурахдаа бас муу дун аваад иж болохгүй бах тий. Ер нь болохгүй тий. Их сургуулийн дүн тодорхойлолт хандлагч шиг камерлагаар. За их сургуулийн дүн тодорхойлолт 2 мэдээж хэлний оноо тэгэнгүүтлээ өршөөлөө. Тийм энэ гурав юм шаардлагатай. Их сургуулийн дүн тодорхойлолт. Их сургуулийн дүн үү? Тийм дүн бас тодорхойлолт гэсэн үг байхгүй. Одоо шинэ одоо байгаа дүн тэгээд тодорхойлол. Тийм тэгээд 10 жилийн ацтаад. 10 жилийн ацтаад. Тэгэл цагдаагийн тодорхойлолт гэж ерөөдөө юм уу? Эдгээр хэрэггүй гэж үү? Оо тийм үү. Тэгвэл бүрдүүлээд авах бичиг юм тайгүй бага. Reference letter. 2 reference letter, personal statement. Personal statement нэг хэрэггүй дээ. Зүгээр ерөөсөө л их сургуулийн тодорхойлолт, дүнгийн тодорхойлолт тэгээ нөгөө 10 жилийн ацтаад. Яг нь cover letter бичвэл бичих юм. Зарим сургуулиуд ихтэй шаарддаг юм. Тийм. Тэгээд яг optional юм байна те. Тийм optional. Тэгэл чи бичсэн үү? Юу л бичсэн? Интенор руу бичсэн. Интенор руу илүү яваар бол бичсэн. Хоёр сургууль руу бичсэн юм байна те. Тийм. Бусдрууд нь болохоор яг л энэ материалаар бүрдүүлсэн үү? Тийм. Норд руу болохоор яг энэгээр яваа гэсэн. Тэгээд шууд тэгээ шууд хийсэн тийм. Ааха. За
хэрвээ ингээд яг Норвег руу одоо ингээд очиж сурах боллоо гэхэд чиний одоо гол анхаарах ёстой зүйлүүд юу вэ? Одоо яг Норвег сурахт яг ямар байдаг вэ? Нэгч тэгж анхаарат ах юм бол юу н амархан шүү дээ. Зүгээр л тэгэл очоод Норвег сурахад чи нөгөө туйлын төвийн тийм зураг авахулсан байсан тийм. Тэр ямар experience байсан бэ? би өөр амар реалист юм шиг байна гэдэг байхгүй. За Зүгээр л гэрлээ. Зүгээр л тэгэл наа ингээд чам зүгээр тийм амар гоё тийм сэтгэл хөөрсөн мэдрэмж төрөөгүй юу? гоо. Зургийг чанхад амар гоё харагдаад шүү. Би одоо зургийг үзүүлээ. Яг тийм гэж байхгүй. Тэгэхээс зүгээр л ингээл тэнгэр дээр одоо шинэ хэлүүлэн лазер шоу өнтер үздэг шүү дээ. Зүгээр л яг тэрнээс мэдээж бүгд арай жоохон Тэгэл гэрэл байхгүй байна. Энэ манай энэ хаан толгой шүү үсэг ийм амар тийм санаа апасны гэдэг байхгүй. Ерөөс ойлгохтой юм ярьж өгөө. Ингээ хатгачаач юм ярьдаг. Аашгараа тий. Норвегийн одоо чи тэгвэл Монголд нэг ихтэй сургууль сурсан те нэг жил. Тэгээ Норвегид ингээд одоо 2 дахь жилдээ сурж байгаа. Гэт гадны сургууль одоо Монгол сургуулиар ялгаач хамт яг ямар санагдав? Ер нь бол ялгаатай шүү. Ялгаатай. Одоо ялгаагүй л одоо хүмүүс ч ингэж авч Монгол бакалавр эзэмсчихэд ер нь зүгээр шүү дээ. Ингээд заавал гадаад гээд авах шаардлагагүй гэд. Чи яг МУС сураад Норвегийн их сургууль сурах хоёрын ер нь ерөнхий ялгаа. Ер нь бол ийм Норвег талаа илүү завтай. Норвег талаа ер нь амар завтай, амар илүү завтай. Одоо шинэ хоёртанд өөрсдийнхөө ер нь нэг 7 хоногтой яг зарцуулах цаг бол нэг хичээлийн цаг бол нэг 15 цаг, 13 цаг маяг. Өдөрт 3-4 цаг юм байна. Тийм, ер нь хичээлүүд нь амар амархан. Тэгээд яг багш нараасаа бас болдог шиж магадгүй. Яг муусан багш нарыг би муу гэж юусэн хэлээгүй. Муусан багш нар бол мэдээж ер нь илүү онол төр тулгуурлалт гэх юм уу да муус төр бол. Яг миний туршлагаар шүү дээ. Илүү онол дээр бүр нөгөө яг тийм практикаар одоо яг хийх нь бол ер нь бол бага. Эсвэргээрээ Nord University болохоор бүр илүү одоо илүү практик дээр тулгуурлаг өөр хэлбэл бүтэн одоо шинэ хэд хэдэн семинарын нөгөө юун дээр ордог байхгүй юу? Бүр нөгөө далайд чинь яг далай хаж бүр яг өөрсдөө далайтай. Лофотен руу явдаг хот байхгүй юу? Ганц хот. Тэгээд далайн ирэх дээр очиж нөгөө туршилт хийж байгаа бактери суулгуулж байгаа юм уу. Тэгэхээр арай илүү яг нөгөө practice oriented гэх юм уу та. Тэгэхээр яг хүмүүс бол арай илүү онол тал дээр бол яг үнэхээр сайн. Тэгээд яг багш нарын ямар тааж манай багш болохоор Yale, Oxford энтрийг төгссөн багш нар бол байсан докторууд. Тэгэхээр докторууд нь тэндээс доктор авсан зэрэгтэй байсан. Тэгэхээр л юм л тааж болж байгаа. Тааж үгүй юм байна тийм. За сургалтын хувьд би ойлгохдоо нөгөө онлоос илүү тэгээд практикт илүү тулгуурдаг гэдэг. Манай хаан тулга ер нь яг ямар мэргэжлэр сурдаг вүлээ? Англи хэл биолог хамт. Англи хэл биолог хамт. Тэнгүүт монстер болохоор яг нөгөө хэрэглээний хиймээр сурчсан л та. Хэрэглээний хиймээр гэсэн. Зөв. Яг тэрнтэйгээ уялдуулаад тэгээ биолог руу шийдсэн гэсэн юм байна уу? За одоо ингээ манай үндсэн одоо ингээ нөгөө одоо видео маань өндөрлж байна. Тэгээ чи хүүхдүүдэд зориулаад сүүлд нь одоо миний чамаас асуугаагүй чи заавал хэлмээр байгаа зүйл байна уу? Норвег бол амар үнэтэй. Тэр бол ялтчих юм. Би ер нь амар бага үрэй гэж боддог байсан заяа. Ер нь Норвегт ер нь хамгийн тийм минимум утгаар нь бүр ингээд бүр үрж байгаа юм байна. Тэр нь бол ойролцоогоор минийх байрны 450 тэгээд хоолны бол яг 80 евро дотор багтаж байгаа байхгүй. Яг сарын. Тэгээд үзэнгүүд нийлээд тэгэхэд бол би яг ер нь үсгүй мөртлөө ер нь арай бага чадахгүй. Тэгээд ер нь бас нийлэхээр нэг 530 евро. Яг автобусны нэг хаяа яг ганц 2 евро орно. Гэхдээ тэр нь болохоор хөвчлэн нэг үлждэг байхгүй юу цааш. Тэгээд тэгэхээр үнэтэй нь бол үнэтэй тэгэхээр сэтгэлийн тэрэн тал дээр бол яг нөгөө нэлээд сэтгэл зүгээ бэлдэх ёстой. Ялтчихгүй. Энэ бол миний туршлага юм бол үгүйсээ тийм нэг хэсэг байсан. Тэгэхээр тэрэн дээр анхаарах хэрэгтэй. Тэгэхээр ажил хайц сурна та гэдэг байна. Хойлын нэрээ тэр хэсгээр нь part 2 гэдэг нэг дахиад видео бичтэй. Тийм.
За тэгэхээр өнөөдрийн видеогоор болохоор зэрэг яг Норвегид сурахад яг ямар материал бүрдүүлэх, за дээрээс нь Норвегид ингээд Норвегийн сургууль, Монголын их сургууль хоёрын ялгаа юу вэ гэж бид нэг жоохон товч ярьлаа. За тэгээд таалагдсан бол лайка дараарай, subscribe хийгээрэй. За тэгээд part 2-ороо яг Норвегид яг амьдарч одоо сурах яг ямар байдаг тухай бүр илүү дэлгэрэнгүй одоо мэдээлэл оруулна. Тэрийг сонирхоорой. Баярлалаа.